Сайн байцгаана уу? Мөнх цэцэг байна. Пол урс маань намайг Day in My Life-ийнхаа part 2-оо хийгээч гэсэн коммент ирсэн болохоор би part 2-оо хийхээр шийдлээ. За ингээд би өглөө 7 цагт босдог байсан бол өнөөдөр 5 цагт боссон байгаа. Гэхдээ өнөөдөр ажилгүй болохоор буцаж унтаад 12 гээс ирсэн. Өнөөдөр яагаад ажилгүй вэ гэвэл өнөөдөр манай төцний холбооныхны шинэ жилийн баяр болох гэж байгаа. Шинэ жил маань нилээн хотын төв рүүгээ буюу Саппоро дээр болно гэсэн. Өнөөдөр би шинэ жилдээ өөрийгөө 100% зориулна гэж бодож байгаа. Тийм ч учраас би юмыг яаж мэдхүүгээд бикини вакс илгэсэн. Нэрээ мартснаас энэ жил амар хүтэн өвөл болж байгаа болохоор хажуу өрөө түрэлсэн. Та нарт өрөөгөө харуулъя. Наад шиг ганцаараа амьдрэх бүсгүй хүнд нэг их юм хэрэггүй байдгийн байна уу? Энэ бол манай байрны 0. Харин энэ бол манай байрны эзэн. Ёо! Ийгүү ахт нь ороод орлуулчих шиг боллоо. Байранд амьдарч байгаа болохоор би баян гусан дормоор байгаа ч гэсэн байрны эзэн маань уурлаад байдаг учраас 7 өнөختө нэг л удаа ордог хിവэрээ. Гэхдээ өнөөдөр шинэ жилтэй юм чин нууцаар кэлс орч. Би усан дарахтаа ийм тоортой шүршүрийн саван бас биеийн тосыг хамтд нь хэрэглэж байгаа. Арьсаа эргэтэй хүнээр илүүлээд баймир зөөлөн болбраа алсаа. Миний амьдрал арай агсан байгаа биз? Залуу хүн хичээж хахад болдгийм байлээ шүү. Яна, перни зөхөөч. За за. Мэдээж усанд орсон юм чинь нүрийн тосоо төрхнээ. Оо, тос мон дуусч байгаа юм биш үү? За за хамаагүй. Шууд л нүрээ бодчих. Яна, миний контор шүлстэй гарахааргүй бүр хатцсан байна шүү дээ. Oh my god. Бума миний кремийг түрхэж үзснээ ямар гоё ингээд байсан. Усцсан бах та. Авсан байвал нуу бурма. Нуу багати. Спонж маань юучгүй сэмрээд урагдчихсан. Арьс арчилгааны бүх юм маань дуусчихсан юм байна дөө. За за гэхдээ зүгэрий. Надад үйлчлүүлдэг маш гоё хос ахны дэлгүүр байгаа юм чин тийшээ явлаа. Даргон дээр сүлд нэгдээд би бүр бөөм баяр. Гэртээ орох гिचний амар гэж даргаан дотор л хамгийн тансах нь орохоор нэх гоё тухтай ажилчт нь инээгээл мэдлээл яг л би нэг хатанхан болсон юм шиг санагдаад байдгийн. Бусад газрууд үнээ хилээл ярваагаал уцаа ухаал намайг юу хосчихой гэсэн юм шиг муухай санагдаад байдгийн. Харин энэ газар будгийг нь аваад будаа төрхөд үтсэн ч уурлахгүй эсвэргээрээ зөвлөөд туслаад намайг халамжлаад гүгээд ахын яан гэж би чинь төрхөж үтсэн тулдаал хөхөрч халтайхгүй зөв сонголт хийчихэд байгаа. Хамгийн гоё нь боломжийн үнэтэй. Ямар ч байсан би хэрэглээгээ болгочаад л байдгийн да. Анх орж ирээд энэ их сормосыг хараад хоёрхон нүдний төлөө ийм олноо яадгийн болоо гээл хамгийн ангааж бүр соёлын шок болж ялээ штэ. За тэгээд ер нь 100 мянгаар нүрээ бодуулж чадахгүйгээс хойш 100 мянгаараа хагас жилийн хэрэглэх бүх юм авчглаа. Одоо энэ эрхсийн заасан бодлыг дагаж хийнэ. Үнгийн өмнө ногсгүй. Угаасаа яадын яад. Би чинь улаан ногоон пен нэмчин. За дагагчтай. Миний бодолд ийм гоё. Үнэхээр хөөрхөн болсон байгаа биз? Энэ талаас ингэж харагдана, нөгөө талаас бас ингэж харагдана. Одоо залуучууд надад дурлаад гүлрөө залахгүй. Яна, манай Берни эзэн натруу бүр цоо ширтэт ахын. Гэхдээ би ийм хөөрхөн болсон юм чи юу гэж энийг тоховтэ? Мачи тавчих шидэд хөөчлөө. За за. Одоо ингээд би шинэ жилдээ явлаа. Замаараа найзынхаараа орж дөвлөгийг нь гуйгаад л авчихна. Ийм хөөрхөн болчихсон юм чин төцний дагнуудын дундаа би согоон болох нь батаараа. За за баяртай манаха. Шинэ жилдээ бэлдсэн нэг өдөртэй цуг байсан баярлаа. Таалагдсан бол лайк, шеэр дараарай. Bye. Kiss. Пока. Маргааш нь